임시적인 집단보다 니게 오다 했으면 좋고 요것 빛 니고 알바니고 신기 오스터미 딘스기 디제크 비대지 좋고 쉐들 오다 인 우기크 빛을 이문 배도 오다 어떤 동물 소소하수도 오다 야레다가 미니 미트 빈 미니 오늘들이 우리 미트지 소소하수는 도울 Бүхэр жидан бол Орсын 16-р республик болохыг хүсэж ясан тэгж удаа дараа мэдүүлж ясан гэж яриад байгаа. Тэгэхээр одоо тийм энэ ярьсныг 50 хэсгээр өөрөөр нь болох үйлчлэг байна. Би төр төмнийхөө өмнө өргөсөн тангарагаас хизээч урваагүй хэмээн нэгэнтэй хэлж байсан эрхэм бол Монгол улсын төрийг 44 жил удирдсан Юмжаагийн Цэдэн Балах гэсэн. Түүний тухай мэдхгүй монгол хүн гэж байхгүй бизээ. Бал дарга нэрээр түмэн олныхаа дунд алдаршиж 20-р зууны Монголын түүхэнд онцгой том орон зай эзлэн ажиллаж амьдарч байсан төр нийгэм цэргийн нэр зүтгэлтэн. Цэл залуухан 24 наснаасаа эхлэн нам төрийн жолоог атгасан түүний засаглалын он жилүүдэд Эрүүл, боловсралтай, сурч мэдэх, хийж бүтээх их үйлсэд шамдан тэмүүлсэн шин монгол хүн төлөвшөж. Азаас, Африк, Америк, Европ тивийг дамнан тусгаар улсын туг далбаага мандуулсан шин монгол улс мэндэлсэн түүхтэй. Түүнийг монголын нам төрийг 44 жил тэргүүлэхдээ улс орноо хөгжүүлэх, ард түмний амьдралыг дээшлүүлэн соёлжуулах, Улсын тусгаар тогтнол батлан хамгаалах хүч чадлыг бэхжүүлэх олон ажил хийснийг түүх гэрчлэнэ. 20-р зууны их бүтээн байгуулалт гэдэг нь яагаад ингэж эрдэнэ төлөвлөрийг нэрлэлт өгөхөөр эрдэнэ төлөвлөлтүүдээр өнөөдөр 100 мянган гаруй ард ирэхэд амьдарч байна. Энэ хүмүүсийн амьдралыг залгаж байгаа энэ эрдэнэ төлөвлөрийг тэр 71 онд Юмжаагийн Цэдэн Бал гэдэг хүн ямар их сэтгэл гаргаад энийг бүтээж чадсан юм бэ? Энийг хийхдээ хамгийн гол нь өнөөдөр талдалхаараа агуу өдөртөгч хүн бизнесмен хүн байсан юм байна гэж би хардаг. Тухайн үедээ Цэдэн Бал гэсэн Эрдэнэт хот бол манай яруу алдарт ард түмний хөдөлмөр тэмцлийн ялгуусан манлайн билээ хэмээн хэлж байсан гэдэг. Түүний өнөөдрийг биш маргааш нөгөөдөр алсыг харж байгуулсан үйлдвэр өнөөдөрч гэсэн төр түмэндээ ашиган өгөөд явж байна. Түүхийн үйл явц, түүхэн зүтгэлтний хувь тавилан ихээхэн ээдрээ нухчаатай байж, сайн муу нэр хүлээн алдооног хослуулан байж давн туулдаг жамтай. Энэ хатуу жам өдөрдөгчийн хувь тавилан бал даргаыг тойроогүй. Гэхдээ түүх бүхэн өөрийн шалгууртай бас шүүлтүрхтэй. Түүх түүнийг буруутгаж бас цагаатгасан. Тиймдээ ч Монгол Улсын Засгийн Газрын 2016 оны 9-р сарын 21-ний өдрийн 24-р тогтоолоор түүний үүсгэн байгуулсан Эрдэнэт үйлдвэрийг Юмжаагийн Цэдэн Балын нэрэмжит болгохоор шийдвэрлсэн байдаг. Цэдэн Бала гэсэн Эрдэнэт үйлдвэрийг барьж байгуулах ажилтай 4 удаа танилцаж байсан гэдэг. Энэ нь Эрдэнэт үйлдвэрт ямар их ач холбогдол өгч байсан гэдгийн тод илрэл бизээ. Монгол Орос хоёр орны найрамдлын батгагнаа болж болсон Эрдэнэт үйлдвэр бол өв дээдсээс үлдээсэн өв их эрдэнэ билээ. Энэ их өвийг Монголын ард түмэн дээжлэг бүтсэн бахархам сайхан хов заяа юм. Тэгвэл 20-р зууны манлай бүтээн байгуулалт болсон уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийг Эрдэнэт хотыг цогцоор нь барьж байгуулах түүхэн шийдвэрийг гаргахад гарамгай гавья байгуулсан хүн бол Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Ардын Хурлын Тэргүүлэгчдийн дарга Сайд нарын зөвлөлийн дарга асан Бүгд Найрамдах Монгол Ард Улсын баатар хөдөлмөрийн баатар төр нийгмийн нэр зүтгэлтэн маршал Юмжаагийн Цэдэн Бал гэсэн юм. Юмжаагийн Цэдэн Бал агсны хөшөөг Эрдэнэт үйлдвэрийн өмнөх талбайд 2018 оны 12-р сарын 14-ний өдөр албан ёсоор ёслол төгөлдөр сүндрэлүүлсэн юм.
Эрдэнэ түйлдвэр, Эрдэнэ тотыг цогцоор нь барьж байгуулах түүхэн шийдвэрийг гаргасан түүний алдар авьяаг мөнхлөн үлдээхээр Цэдэн бол академ, Эрдэнэ түйлдвэр, улс нутгийн зөвлөлтэй хамтран энэхүү хөшөөг бүтээсэн. Өнөөдөр бид Эрдэнэ түйлдвэрийнхээ 40 жилийн түүхэн ан энэ өдөр Монгол улсын төр нийгмийн нэр зүтгэлтэн Юмжаагийн Цэдэн бол агсны хөшөөний нээлтийн ёслолыг үйлдэж хүндэтгэл үзүүлэхээр уурхайчин хамт олон овс нутгийн зон олон өргөцөн зочид эрхэм та бүхэн маань хүрэлцэн ирээд байна. Өнөөдрийн ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаанд Эрдэнэ түйлдвэр хязгаарлагдмал хариуцлагатай компани ерөнхий захирал Монгол улсын ажилтнуудын гавьяат ажилтан техникийн шинжилгээ ухааны доктор Бадамсүрэн Орхон аймгийн засаг дарга Эрдэнэ хотын захирагч Батлууд Юмжаагийн Цэдэн бол академийн ерөнхий нарийн бичгийн дарга Даваасүрэн тус академийн гүйцэтгэх захирал Батдүр Цэдэн бол агсны төрсөн дүү Юмжаагийн Жавзан төрсөн ихч охин Сүрэн тэргүүтээ хүндэт зочид хүрэлцэн ирснийг дуулахад таатай байна. Эрхэм хүндэт зочид та бүхэндээ эрхэм урхайчдаа Эрдэнчүүддээ Эрдэнэ түйлдвэрийг барьж байгуулах тухай Монгол Зөвлөлийн засгийн газар хоорондын бэлтгэлээр байгуулагдсны 45 жил Эрдэнэ түйлдвэр байгуулагдаж бүтээгдэхүүнээ ихэнх дээжийг гаргаж эхэлсэний 40 жилийн он чин сэтгэлийн мэдлэгээ төвшүүлж та бүхэндээ ажил хөдөлмөрийн өндөр амжилт амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөл гинчилье. Эрдэнэ түйлдвэрийг барьж байгуулах түүнийг дагсан хотыг барьж байгуулах шийдвэр бол түүхэн шийдвэр. Тэрнийг нь барьж байгуулсан түүх бол уул урхайн салбар, үс нутаг, үгэлдээ Монгол улсын хөгжил дэвшлийн түүх байсныг та бид сайн мэднэ. Өнөөний өмнө энэ хурам цугласан эрхэн мөндөд зочид төлөөлөгчд, мөн уурхайчид нийт эрдэмчүүд та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг баярлан болов. Уулын бажуулах Эрдэнэ түйлдвэрийн эхний аж ашиглалтанд орж анхны бажуулаа гаргасан сайхан түүх төдрийн мэндийг өргөн төгсгөлье. Энэ сайхан түүхэн өдөр, энэ сайхан гэгээлэг агуу өдөртөгчүүний хөшөөний нээлтэнд оролцоодоо бид бүхэн бахархаж байна. Энэ хөшөөг босгоход хүчин чармайлт гаргасан хувь хүмүүс, албан байгууллагууд, тухайлбал бол Цэдэн бол Академи сан, Улс аймагдах нутгийн зөвлөлийнхэн, уулын бажуулалт Эрдэнэ түйлдвэр болон холбоотой бүх хүмүүс гүн талархал илэрхийлье. Та бүхэндээ энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирээ. Эрдэнэ хот хороол эрхтээр агуу өдөрлөгч Юмжаагийн Цэдэн бас юмын нүүр царай хөгтөнд харагдчих юм шиг харагддаг. Яагаад гэвэл энэхний агуу Монголын ард түмний төлөө Эрдэнэ түйлдвэрийг байгуулсны дараа 100 жил Монголын ард түмний тэжээ агуу их бүтээн байгуултаа гэж хэлсэн байдаг. Тэгтээ өнөөдөр энд хөрөн цогцсон Эрдэнэтийн иргэдээ Эрдэнэ түйлдвэрийн иргэд инженер техникийн ажилчин албан хаагчдаа 40 жилийн өмнө Юмжаагийн Цэдэн бол гэдэг хүн Монголын төр нийгмийн сэтгэлтэн бүгдэрэнд Монгол улсын маршал Юмжаагийн Цэдэн бол мэн. Энэ толба дээрээс, энэ газар дээрээс конопо дарж Эрдэнэтийн анхны баяжуулахыг гаргаж хийсэн яг тэр үдер өнөөдөр. Энэ түүхт өдрийг тохиолдуулаад Юмжаагийн Цэдэн балын академ Эрдэнэ түйлдвэрийн дарга Бадамсүрэн Эрдэнэ түйлдвэрийн хамт олон их хүчээр энэ агуу хүнийхэн хүчийг бид өнөөдөр бүтээн байгуулж чадлаа. Энийг одоо өрөөд үгсэн хойчуд залуучууд маань энэ хүнийг үеийн үед өөрт бүх дулсаж яваараа. Энэ хүн Эрдэнэт Монгол улсыг 21-р зуунд тэжээж байсан өшөө 22-р зуунд тэжээх юм. Тэгтэр Эрдэнэтийг
Эрдэнтээр, Эрдэнтчүүд, Эрдэнт орхон аймаг бүгд бахархаж амьдрах ёстой. Тийм учраас Эдэн болын академийн нэрийн өмнөөс хувааса болон тэргүүлэгчдийн өмнөөс Эрдэнтийн нийт ард түмэнд энэ хорвоогийн сайн сайхан бүхнийг хүсгэн эрэгээд өнөөдрийн энэ хүндэтгэлийн арга хэмжээнд өрсөнд баярлалаа гэлээ. Өнөөдрийн арга хэмжээ бол түүхэнд ганцхан удаа тохиолдох өдрөө гэдгийг л хэлмээр баярлалаа. Жагийн цэдэн болон академийн тэргүүлэгчдийн шийдвэрээр 40 жилийн ойтойгоо учран золгож байгаа цэдэн бол ахсны нэрэмжит Эрдэнэт үйлдвэрийг академийнхаа дээд шагнал болох Юмжаагийн цэдэн болын одонгор шагнахаар шийдвэрлэснийг баярын энэ өдөр үйлдвэрийн хамт олонд гардуулан өглөө. Хоёрдугаар зууны манлай бүтээн байгуулалт Эрдэнэт үйлдвэрийг байгуулахад оюун ухаан хүч хөдөлмөрөөр зарцуулсан эрхэм хүний гавьяаг үе үеийн уур хайчид Монголын ард түмэн үеийн үед дурсан санаж хүндэтгэх учиртай.